Тэгэд бүгд найрамдах энтгэг улсад 155 сая төгрөгийн тусламж үзүүллээ. Ханьвээ аянд 900 гаруй иргэн аж ахуй нэгж оролцож сэтгэлийн дэмжлэг үзүүлсэн байна. Бүгд найрамдах энэтхэг улсад цартлахлын мутацид орсон вирус тархаж халдварын тархалтаараа дэлхийд тэргүүлэх болсон. Энэтхэг улсад эмчилгээний ор байхгүй болж нас оролт өдөр бүр бүртгэгдэж байна. Энэ хүнд хэцүү цагт 66 жилийн найрамдал тарилцаатай Монгол улсын иргэд сэтгэлийн дэмжлэг үзүүлж байна. Энэтхэгийн ард түмэн одоо хэцүү байгаа ч гэсэн Монголын ард түмэнд одоо анхны 150 мянган вакциныг бас өгсөн буцалтгүй тусламжаар Монголын ард түмэн одоо бид нар бас туслах ёстой гэдэг ингээд Монгол энэтхэгийн парламентын бүлгийн тэргүүнийхээ хувьд одоо санаачлаг гаргаад одоо Иргэн Гамбат болон одоо олон одоо аж ахуй нэгж төрийн бус байгууллагууд ингэж одоо санаачлаг гаргаад бид нар одоо тусалсан. Сүүлийн 2 хоногт халдварын тоо баг зэрэг буурч бидэнд итгэл найдвар төрж эхэллээ. Манай улсын хүнд үеийг хамтдаа давантуулж байгаа Монгол улсын иргэдтэй маш их баярлаж байгаагаа илэрхийлээ. 155 сая төгрөгийн хандвы мөнгийг энэтхэг улс руу шилжүүлсэн байна. Мөн манай улсын засгийн газраас бүгд найрамдах энэтхэг улсад 1 сая долларын буцалтгүй тусламж үзүүлжээ. Цардаглын үе